нэг асуулт байна. За шинээр 10 хоттой болно уу 20 хоттой болно хамаагүй яг одоогийн хотод амьдарч байгаа хэдэн хүмүүсийн өмнөөс энэ дараах 6 асуултыг яг асууж тодруулмаарга. Ер нь энэ шинэ хоттой болсноороо одоо шинээр зохицуулалтаа болсноороо саадгүй орчин хэдэн % нэмэгдэх вэ? Эрүүл мэндийн хүртээмж барилга саадгүй байдал нь тэр хөгжлийн эрүүдэд тусгай хэрэгцээт хүмүүст үзүүлэх үйлчлэгээ хэр нэмэгдэх вэ? Тусгай хэрэгцээт боловсрал орчин хэдэн % нэмэгдэх вэ? Мэдээлэл харилцаа холбоо нь хэр хурдан болох вэ? Нийгмийн оролцоо соёл амралтын хувьд ялангуяа олон нийтийн энэ арга хэмжээ намын сан театр соёлын төв гэх мэт энэ олон нийт зорчдог газруудын саадгүй байдал хэдэн % нэмэгдэх вэ? Дээшлэх вэ? Хууль эрх зүйн хувьд гомдол гаргах олон хоттой болсноор хүмүүс олон газар гомдлоо өгдөг юм хүртээмжтэй болох юм уу? Энийг ер нь яаж сайжруулах юм? Иргэний оролцоогоо сайжруулах тал дээр энэ одоо шинэ хуулиар ямар акцийг авчрах юм бэ гэдэг энэ 6 зүйл дээр мэдээлэл өгөөч. Баярлалаа. За. Хэн хариулах? Эрдэнэрийн сайд. Эрдэнэрийн сайд хариул. За. Энэ хууль хэрэгжихснээр бол саяын таны дурдсан 6 зүйлийг л одоо сайжруулахад гол тийм чухал хууль юм ба. Яг тэгэхээр бид нар энэ ялангуяа Улаанбаатарт 14 хот болгож ингэж задлаж өгснөөр хот тус бүрийн иргэд өөрсдийнхөө тэр тухайн хотынхон төлөвлөлтөнд оролцоод явах юм боломж бол бүрдэж байгаа. Иргэд нь өөрсдөө оролцоод иргэдэн дундаас хотынхон төлөвлөлтөнд оролцоод тэр төлөвлөлтийнхөө хэрэгжилтийг шахаад шаардаад явдаг ийм нөхцөл бүрднэ гэж ингэж үзэж байгаа. Тэгвэл одоо зайсанд байгаа иргэн бол жишээлбэл сангын хайрханд хийгдэж байгаа ажлыг зохицуулаад яриад явах ямар ч боломжгүй байгаад. Нэг л юм том нүсэр тийм байдалтай байгаад байгаа учраас л ингэж задлаж тэгээд тухайн хотынхон төлөвлөлтөнд оролцож иргэд нь оролцож эхэлснээр таны төрөний дээр дурдсан тэр нөхцөл боломжууд бол илүү одоо сайжирнаа гэж ингэж үзэж байгаа. Гуравт нь энэ хотынхон захирагчийг тухайн хотын иргэд сонгодог болохоор ийм хууль байгаа. Ингэхлээр одоо бол та мэдж байгаа манай энэ дүүргийн дарга нар одоо ер нь хотын дарга нар аймгийн дарга нар чинь хотынхаа ажил гэхээсээ илүү улс төрийн ажил хийгээд яваад байгаа шүү дээ. Гэтэл иргэдэн сонгогдсон тэр дарга захирагч нар бол илүү хотынхаа өөрчлөлтийн төлөө хөгжлийн төлөө аж ахуйн ажил хийгээд яваад байх ийм боломж нь хангагдана гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас одоо таны хэлсэн саяын 6 зүйлийг сайжруулах, тэр 6 өөрчлөлтийг бодиттой болох одоо хамгийн сайн хуулиа гэж ингэж бодож байгаа. Олон жил яригдчих явсаар байж байгаа